телевизийн тулах 5 студ үзүүлж байна. Монголын хараагүйчүүдийн үндэсний холбооны түүхэн замналыг тэртээ 40 жилийн өмнө буюу 1978 оноос эхлэн тоолдог үлээ. Социалист нийгэм болох 1978 онд бүгд найрамдах Монгол ард улсын төр засаг намын төв хороноос хараагүй харааны бэрхшээлтэй дүлий иргэдтэй ихээхэн анхаарал хандуулж тэдний амьдрал ахуй хөдөлмөр нийгмийн асуудлыг шийдэх зорилго тавин шийдвэр гаргасан байдаг. Энэхүү тогтоолд Улаанбаатар хотно өдөр бүрийн тогтсон үйл ажиллагаатай, хөдөө аймаг орон нутагт салбартай, салбарыг хариуцсан нарийн бичгийн даргатай, олон нийтийн байгууллага болох хараагүй дүлий иргэдийн нийгэмлэгийн шавыг анхлан тавьж бүтээн байгуулалтыг эхэлсэн билээ. Тэр цагаас хойш өдгөө 40 жилийг ардаа орхижээ. Гэхдээ энэ цаг толлоос 15 жилийн өмнө буюу 1963 оны 9-р сарын 26-ны өдөр Дундгой аймагт төрж өссөн Балжинэмийн лодонгийн хүн хараагүй хүмүүсийг харж ханддаг, тэднийг дэмжиж тусалдаг, хараагүй хүмүүсийн байгууллага байх ёстой гэж үзснээр бүгд найрамдах Монгол ард улсын маршал, Монгол ардын хувьсгалт намын түүх хорооны ерөнхий нарийн бичгийн дарга Юмжаагийн цэдэн балдаргатай уулзснаар түүх ингэж эхэлсэн. Балжинэмийн лодон гэдэг хүн бол 1950-ад оны сүүлчээр нүдээ эмчлүүлэх гэж Оросын холбооны улсад очсон. Тэгээ тэнд бол нүд нь одоо хараа орох найдваргүй гэсэн. Тэгэхээр нөгөө айхтар ухаалаг хүн болохоор Оросд ер нь хараагүйчүүд яаж амьдардаг юм бол гэж тэр Оросын хараагүйчүүдийн үйл ажиллагаатай танилцж ирээд тэгээд одоо цэдэн балдаргатаар олсон байгаа юм л та. Тэгээд дараа нь дорцрон гэж нэг хараагүй хүнийг дагуулад ахиж хойшоо Оросын холбооны улсад 6 сар одоо хараагүй иргэдийн тэр институтэд сураад ингээд одоо хараагүйчүүдийн байгууллагыг байгуулах их усврын одоо тавьсан байгаамаа. Намтурын өдөрлөгч Юмжаагийн цэдэн балдар лодонгийн бичлэн хүлээн авч уулзсны дараа буюу 1964 онд насан турсан хараагүйчүүдийн сургуулийг Монголын улаан загалмаа нийгэмлэгийн дэргэд байгууллаа. Тэгээд манай хараагүйчүүдийн үндэсний холбоо бол ер нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн дотроос хамгийн ууган байгууллага бөгөөд хамгийн доктортой, хамгийн одоо үр бүтээлтэй ажиллаж байгаа ийм байгууллага нь бол манай одоо холбоо гэж хэлэхэд бүрэн болно. Энэхүү хараагүй иргэдийн нийгэмлэгийн түүх бол хөгжлийн бэрхшээлтэй иргэд эвлэлд нэгдэж зохион байгуулалттай хамтран ажиллаж амьдарч чаддаг гэдгийн нэгэн үлгэр дуурайл болоод зогсохгүй. Хараагүй хүмүүс өөрсдөө бие даан үйл ажиллагаагаа хүртээмжтэй зөв явуулж чаддаг гэдгийг тод харуулсан томоохон үйл явц түүхэн үннийг өгүүлсэн тусгал толь байсан юм. 1978 онд манай хараагүй дүлий иргэдийн нийгэмлэгийг байгуулна гэсэн санаачлагыг пүрүү дөрж байгаа хэсэг нөхдийнхээ хамт санаачилж 1978 онд хараагүй дүлий иргэдийн нийгэмлэгийг байгуулсан түүхтэй байна. Ингээд 1982 онд хараагүй хүмүүсийн хөдөлмөр сургалтын үйлдвэрийн даргаарич 1988 онд хараагүй дүлий иргэдийн нийгэмлэгийн хараагүй секс буюу хараагүй салбарыг хариуцаж би тэнд орлого даргаар 1993 оны хүртэл ажилласан. За миний хувьд бол 2000 оноос хойш үйлдвэрлэлийн захирлаар одоо ажиллаад 2007 оноос хойш одоо үйлдвэрийн захирлын зөвлөхөөр одоо хүртэл ажиллаж ингээд 17-8 жил хараагүй хүмүүсийн амьдрал үйл ажиллагаатай ойр дотны холбоотой явж байгаа хүү юм аа. Би яг үйлдвэрийн ажилсаг нийгэмлэгийн ажлыг одоо дэмждэг байлаа. За ингээд 2001 оноос хойш одоо нийгэмлэгийн 5 удаагийн хуралд оролцоод одоо хүндэт гишүүнгээд ингээд хүндтгэлийн хүлээгээд явж байна. Манай холбоо 1993 онд дангаараа хараагүйчүүдийн нийгэмлэг болж зохион байгуулагдаж тухайн үеийн нийгэмлэгийн тэргүүнээр Туул, 1997 онд нийгэмлэгийн тэргүүнээр Батнов, 2001 онд нийгэмлэгийн тэргүүнээр Болт сайхан, 2005 онд Монголын хараагүйчүүдийн үндэсний холбоо болж холбооны ерөнхийлөгчөөр Баясгалан, 2013 оноос хойш гэрэл ерөнхийлөгч ажиллаж байна. Манай холбоо 4 жил тутамд их хурлаа хуралдуулж их хурлаас удирдах зөвлөл ерөнхийлөгч, дэд ерөнхийлөгч,
ерөнхий нарийн бичгийн дарга сонгодог үлээ. Ер нь манай хараагүй хүмүүсийн донд бол ардчлал ил тод байдал ер нь өгчөөс өмнө бол ардчил өгчсөн тийм байдаг байсан л да. Аливаа ажилчдын орол болно гэтэл одоо ил тод бүх юм ардчилсан жагмаар явуулдаг байсан шүү дээ. Ингээд 2001 оны их хурлаар би нийгэмийн трибунаар сонгогдож байлаа. Тэр үед бид эдний хэд хэдэн одоо асуудлыг голчилж явж исэн бодлогын хэмжээнд. Нэгдүгээр бидний гадаад харилцааг нь хөгжүүлэх хэрэгтэй байна. Гадаад улсуудын одоо туршлагаас олон улсын байгууллагуудын дэмжлэг авч ингээд туршлагаас уулзах нь чухал байсан бидний хувьд бол. За мэдээж дараа нь бас нэг зүйл бол шилбэг гарах төвшин дээрээс хөгжлийн бишэлтэй ялангуяа хараагүй хүмүүсийн сонсдгүй тийм үе байсан. Тийм учраас тэднэрт яг дуу хоолойгоо өргөх үү гэдэг энэ чиглэлээс нэлийн ажиллаж исэн. Ер нь бол яг энэ 40 жилийн хугацаанд манай холбооны үе үеийн одоо ахмадуудын үе үеийнхний удирдлагуудын одоо хичээл зүтгэлийн байгууллагуудын дэта сайхан явж байгаа. Үйлдвэр холбоо хоёр бол нэг зоосны хоёр талаа гэж. Тэгэхээр бид бол хамтдаа энэ одоо боломжийг аль болох олон одоо хараагүй хүнд хүргэх тэр хүмүүс одоо адил тэмцүү энэ хараагүйчд байгаа боломжийг хүртэх ёстой гэсэн юм зарчмаар бид ажилладаг. За би 2005 онд Монголын хараагүйчүүдийн үндэсний холбооны ерөнхийлөгчөөр сонгогдсон. 2013 он хүртэл ажилласан. За тэгээд намайг сонгогдох үед их тийм онцлогтой үе таарсан. Юу байсан бэхээр Монголын хараагүйчүүдийн нийгэмлэгийг Монголын хараагүйчүүдийн үндэсний холбоо болгож зохион байгуулах одоо үүрэг надад олгогдсон юм байна. Хараагүйчүүдийн үндэсний холбоо өөрийн гэсэн байртай болох, за тэгээд одоо хараагүй иргэдээ ажлын байртай болгох, хараагүй иргэдийнхээ өмнө нийгэм тулгамдж байгаа асуудлуудыг шийдвэрлэхийн төлөө хууль эрх зүйн орчныг боловсронгүй болгох, төр засгийн байгууллагуудтай идэвхтэй хамтарч ажиллах гэдэг. Ер нь бол бидний хувьд бол маш их тийм бүтээн байгуулалтын бас их одоо эрчтэй хөдөлмөр бүтээл үрнсэн ийм он жилүүд байсан. Бид олон улсын болон үндэсний хэмжээнд хараагүй иргэд тэдний эрх ашигтай холбогдсон бүхий л асуудалд анхаарал хандуулж хот өдөөгийн салбараараа дамжуулан улсын хэмжээнд нэг 9,000 орчим бүрэн хараагүй болон сул хараатай гишүүдийнхээ хүрээнд арга хэмжээг тогтмол явуулахын зэрэгцээ ахмадын, эмэгтэйчүүдийн, залуучуудын спорт, соёл урлагийн зөвлөлүүд хийсэн бүтэц зохион байгуулалттайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Манай Монголын хараагүйчүүдийн үндэсний холбооны дэргэд нарны хаан хараагүй хүүхдийн цэцэрлэг, мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв, бариал болон ярддаг ном хэвлэх төв, BSP 98.5 радио, кофе шоп зэрэг байгууллагууд ажиллаж байна. Эдгээрт 103 хүн л ажиллаж байгаа да. Манай сургалтын төв нь 2005 оноос харааны бэрхшээлтэй хүмүүст мэрэгжлийн боловсролыг олгож эхэлсэн. 2015 онд мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв болгож өргөжүүлсэн. За ингээд 15 оноос хойш 3 дахь жилдээ үйл ажиллагаагаа тасралтгүй явуулж байна. За өнөөгийн байдлаар 7 мэрэгжлэр за насан турш хараагүй хүмүүст мэрэгжлийн боловсрол олгож байна. За эдгээр мэрэгжлүүдийг дурдах юм бол эмчилгээний барай засалж, компьютерийн мэрэгжилдээ хүртээмж технологийн мэрэгжилт ингээд хараагүй хүмүүсийн тусгай технологиг бас заадаг ийм анги байна. За ардын гоцлол хөгжимчин морин уурч хөөмич гэж анги байна. Бэлэг дурсгалын зүйл урлаач гэж анги байна. За эдгээр ангиуд маань 2 жилийн хугацаатай. За мөн алжаалтай айлх барай засалж, копи бэлтгэгч, эстрадын хөгжимчин буюу даралт хөгжимчин. За эдгээр ангиуд нь 1 жилийн хугацаатай. Ингээд 7 мэрэгчлэр сургалтыг амжилттай явуулж байна. За манай Best Massage төв маань 2007 онд хараагүйчүүдийн холбооны санаачлагаар хөдөлмөр нийгэм хамгааллын яамны дэмжлэгтэйгээр хараагүй хүмүүст ажлын массажистуудад ажлын байрыг бэлтгэх зорилготойгоор байгуулагдсан байгаамаа. Тэр цагаас хойш одоо тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа. Япон улсад төгсөж ирсэн багш нараар хичээл заалгасан барайч нар байгаа. Одоо бидний барьдаг барай бол дандаа Япон тай массажууд байгаа. Манай одоо массажистуудад дундаас 4 хүн маань одоо Тайланд улсад очиж суралцаад ирсэн байгаа. Ер нь хүмүүс хэлдэг хүний хараа мутахад
харах шидэн одоо гартаа шилждэгэ гэж. Тэгэхээр манай бариач нарт бол үйлчлүүлэгч нар маань маш их амсаатай байдаг. Сүүлийн 10 жил бол одоо биднээр тасралтгүй үйлчлүүлж байгаа. Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтэйг нэмэгдүүлэх төслийн хүрээнд 2004 оны 2 дугаар сарын 19-ны өдөр хараагүй иргэдэг мэдээлэлээр хангах, боловсрол мэдлэгээ дээшлүүлэхэд дэмжлэг үзүүлэх зорилгоор Braille ном хэвлэх төв, ярддаг ном студ нээсэн. Braille хэвлэлийн төв нь тусгай зөвлөлтийн тоног төхөөрөмжөөр Braille заасан дээр товгор үсгтэй тэмтгэн унших ном, сурах бичиг, хууль тогтоомж, сургалтын гарын агуулгуудыг хэвлэж, ярддаг номын студ, түүх, уран зохиол, тань мэдхгүй, хууль эрх зүйн номыг ярддаг хэлбэрээр хэвлэж, Монголын хараагүйчүүдийн үндэсний холбооны дэргэдэх мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв, харааны бэрхшээлтэй хүүхдийн тусгай сургуулийн номын сан, нацаг дөржийн нэрмжит номын сангийн хараагүйчүүдийн үнэлгээний танхим, нийслэл орон нутгийн салбараар дамжуулан хөдөө орон нутгийн хараагүй иргэдэд хүргэж байна. Манай цэцэрлэгийн бол эрхэм зорилго ирээдүйн алсын хараа маань бол ерөөсөө одоо тэгш хамруулах хөтөлбөрийг Монголдо харааны бэрхшээлтэй хүүхдүүд донд оновчтой хэрэгжүүлдэг байх юм зорилготой. За энэ маань юу гэсэн үг вэ гэхээр хүүхэд нэг бүрийг хүр таарсан ийм тусгай хөтөлбөрийг хэрэгжүүлээд за мөн одоо цэцэрлэг төгсөөд сургуульд ороход бол тусгай заавал сургуульд орохооргүй хэмжээнд хүүхдийг бас бэлдэж өгөх боломжтой тохиолдол харьяа дүүргийнхээ энгийн сургуульд ерхий боловсролын сургуульд хамрагдаж явах хэмжээнд болох юм зорилготойгоор ирээдүйн зорилго маань тийм том зорилгыг тавиад бид нар хамтарч ажиллаж байгаа. Гадаадын орнуудын хараагүйчүүдийн байгууллагуудын жишээр хараагүй иргэдэд мэдээллийг цаг алдалгүй хүргэх, уран зохиол, тань мэдхэн радио уншлагын үйлчилгээг 24 цагийн туршид хүргэдэг Best FM 98.5 радио 7 хоногт 14 цагийн нэвтрүүлэг тогтмол бэлтгэн сонсогчдод хүргэж байна. Монгол хараагүйчүүдийн үндэсний холбоо нь 21 аймагт радиогийн салбараа байгуулах зорилготой бөгөөд өнөөдрийн байдлаар бид Сэлэнг, Аранга, Сүхбаатар, Дорнод, Хөвсгөл, Дорногов, Өмнөгов аймагуудад салбараа байгуулан Улаанбаатар хотоос эфирээ шууд засаж байна. Өдрийн мэндийг хүргэж сонсогчдоо Best FM 98.5 радио хүмүүс уран зохиол нэвтрүүлгийг хүргэхэд бэлэн боллоо. Монголын хараагүйчүүдийн үндэсний холбоо нь бүгд 8 дахь Солонгос улсын харааны бэрхшээлтэй иргэдийн шилэн байгууллагатай хамтран Койка олон улсын байгууллагын санхүүгийн дэмжлэгтэйгээр харааны бэрхшээлтэй иргэдэд бариста мэрэгжил олгож ажлын байр нэмэгдүүлэх төслийг 2017 оноос хэрэгжүүлсэн. Энэ төслийн хүрээнд харааны бэрхшээлтэй 22 залуучууд маань бариста мэрэгжил эзэмшиж, эдгээр харааны бэрхшээлтэй бариста нарыг ажлын байраар хангах зорилгоор хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд Кафе Мор кофе шопыг Хүнүү мал худалдааны төвд Best кофе шопыг нээж харааны бэрхшээлтэй 8 бариста нар ажлын байраар хангагдсан билээ. За сүүлийн жилүүдэд Монголын хараагүйчүүдийн үндэсний холбоо гадаад харилцаагаа сайжруулахад нэгэн одоо томоохон алхмуудыг хийсэн гэж хэлж болно. Бид нар өнөөдөр одоо Япон, Солонгос, Дани, Норвеги, Америк, Тайланд гэх зэрэг олон байгууллагуудын хараагүйчдийн байгууллагатай хамтарч төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байна. Ихтэй сургууль суралцж байгаа хараагүй оюутнуудын суралцах орчныг сайжруулах. За сүүлийн үед бид нар хараагүйч зориулсан нөхөн сэргийх сургалтыг одоо Монгол улстай бий болгох энэ талаар мэрэгчлэн багш нарыг бэлтгэх гэдэг дээр бас нэлээдгүй ажиллаж эхэллээ. Энэ хүрээнд цайхан гэгтэл Оросын холбооны улсаас мэрэгчлэн багш нар ирж бид нарт энэ талаар нөхөн сэргийх ялангуяа ахын сургалтын талаар сургалт явуулж хөдөө орон нутгаас хүмүүс авчирч энэ чиглэлээр одоо сурагч багшийг бэлтгэсэн. За дараа жилээс бид нар Америкаас, Норвегиас яг энэ чиглэлээр ахын сургалтын багш нар авчирч хамтарч ажиллах гэх мэт олон ажлуудыг хийж за цааш хэрэгжүүлэхээр ингээд байгууллагуудтай хамтран тохиролцоонд хүрээд явж байна. Манай харааны бэрхшээлтэй залуучууд маань бас бусад улс оронд очиж суралцаж мэдлэг мэргэжлээ дээшлүүлж байна. Жил болгон сүүлийн жилүүд Малайз очиж компьютерийн одоо сургалтын сурж байгаа болоод Япон улсад хараагүй иргэд маань массажийн чиглэлээр сурж за өнгөрсөн жил ихтэл яг мэдээлэл технологи IT чиглэлээрээс харааны бэрхшээлтэй сурж байна. За манай хүмүүс Америкт бас магистр бакалавра хамгаалаад ирж ингээд ер нь хараагүй иргэдийн маань амьдралд боловсрол хөдөлмөр эрхлэлд за бусад чадахжуулах талаар сүүлийн үед нэлээд бас амжилттай ололттой үйл ажиллагаанууд хийх бидний дунд өрнөж байна. За Монголын хараагүйчүүдийн үндэсний холбооноос 40 жилийнхаа тохиолдуулаад олон нийт гишүүдийнхээ дунд олон арга хэмжээ авч явуулж байна. За үүнээс дурдах юм бол тухайлбал 3 үеийн уулзалтыг зохион байгуулсан. За ахмад үе, дунд үе, залуу үеийг
оролцуулсан 3 үеийн уулзалтыг зохион байгууллаа. За Ганжуур сударта богдуулыг гороолж 5 хоногийн турш 30 гаруй залуучуудаас явган хэллэг зохион байгуулсан. За Дэлхийн хараагүйчүүдийн холбооны Аз номхон долоон бүрсийн чуулганыг бас амжилттай зохион байгууллаа. За одоо бид нар бас биднийг дэмжиж тусалж явдаг албан байгууллага аж ахуйн нэгж хүмүүстэй бас баярлалаа арга хэмжээг зохион байгуулж Монголын хараагүйчүүдийн үндэсний холбооны дэргэдэх мэргэжлийн сургалтын үйлдвэрлэлийн төгссөн суралцж байгаа хөгжмийн ангийн оюутнууд за манай бас харааны бэрхшээлтэй хүмүүсийн дунд бас олонний танил болсон уран бүтээлчд оролцсон урлагийн тоглолт Монголын хараагүйчүүдийн үндэсний холбоо шилэн байгууллагатай хамтран зохион байгуулж Монголд харааны бэрхшээлтэй хүмүүсийн дунд бас шинээр мэргэжил олгож байгаа кофе бариста нарын бэлтгэсэн халуун кофе за мэргэжлийн массажистууд хараагүй массажистуудаар массажийн үйлчлэг үзүүлэх зэрэг талархлынхаа арга хэмжээг зохион байгуулж Монгол орны үндсэн болон бүрт амьдарч байгаа харааны бэрхшээлтэй хүмүүсийнхээ дунд тэдний авьяасыг нээж илрүүлэх зорилгоор урлагийн наадмыг 2 үе шаттайгаар зохион байгуулад 1-р үе шат амжилттай зохион байгуулсан. За одоо 2-р үе шат нь 10-р сарын 14-ний өдөр зохион байгуулахаар мэдүүлэг бүх ажлуудаа бэлэн болгоод төлөвлөд явж байна. За мөн бас энэ хүрээнд харааны бэрхшээлтэй хүмүүсийн талаар зөв эерэг ойлголтыг өгөх, тэдний өмнө тулгамдж байгаа асуудлыг хэрхэн яаж шийдвэрлэх вэ? Зэрэг одоо хүүхэд багчуудынхаа дунд энэ талаар бас эсрэг бичлэгийн уралдааныг зохион байгуулахаар ажиллаж байна. Хараагүй иргэд бидний дунд олон танил болсон алдартай хүмүүс цөөнгүй байдаг. Өнөөдөр хүртэл бидний дундаас дөрвөн гарсан дөрвөн гавьяатууд маань бидэнтэйгээ мөр зэрэгцэн ажиллаж амьдарч байна. Дөнгөж саяхан бид Индонезид болсон Пара Азийн наадмаас 3 харааны бэрхшээлтэй иргэд маань хүрэл медаль авсан гэсэн сайхан мэдээ хүлээж авсан. Энэ бүхэн маань бид бүхний бахархал юм. Өнгөрсөн 40 жилд Монголын хараагүйчүүдийн үндэсний холбооны хувьд амжилт бүтээлээр 4 амжилт байлаа. Бид гишүүдийнхэн эрхийг хамгаалж тэдэнд тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэх чиглэлээр олон бодиттой ажлуудыг хийж хэрэгжүүлж чадсан байна. Энэ хүрээнд тухайлах юм бол хараагүй иргэдтэй холбоотой асуудлыг хууль тогтоомж, бодлого үйл ажиллагаанд тусгуулах, төрийн байгууллагуудтай хамтын ажиллагаагаа сайжруулах, шийдвэр гаргах төвшөндөх оролцоогоо нэмэгдүүлэх, хараагүй иргэдэд хүргэж байгаа үйлчлэгээ үйл ажиллагааныхаа чанар хүртээмж нэр төрлийг сайжруулах гэх мэтээр хүнд хүрсэн бодиттой олон ажлуудыг бид нэр өнгөрсөн хугацаанд хийж хэрэгжүүлж чадсан байна. Тухайлан энэчээс ганц нэгийг дурдах юм бол өнөөдрийг хүртэл бид 350 орчим харааны бэрхшээлтэй иргэдэд бариа заслын мэргэжил олгосноос 75% нь өнөөдөр энэ мэргэжлээр ажиллаж өөрийн гэсэн орлоготой нийгэм төслөх байр суурьтай болсон байна. Өнгөрсөн онд гэтэл 2017 онд хараагүй хүмүүсийн хөдөлмөр сургалтын үйлдвэртэйгээ хамтран хараагүйчүүдийн 90 айлын орон сууцыг төсвийн хөрөнгө оруулалтаар ашиглалтанд оруулж өнөөдрийн байдлаар 103 харааны бэрхшээлтэй гишүүнтэй өрх ая тухтай тоглох орчинд тастаас тутахгүй амьдарч байна. Ингээд Монголын хараагүйчүүдийн үндэсний холбоог үүсгэн байгуулж өнөөдрийн өдрийг бид нар давчрахад үнэтэй хувь нэмрийг оруулсан Ахмад буурлуудтай холбооныхоо үйл ажиллагааг байнга дэмжиж байдаг гишүүдтэй Монголын хараагүйчүүдийн үндэсний холбоотой хамтран ажиллаж байдаг төрийн бас байгууллага, аж ахуйн нэгж, олон улсын байгууллага, сайхан сэтгэлтэй иргэд та бүхэнд Монголын хараагүйчүүдийн үндэсний холбоо үүсгэн байгуулагдсны 40 жилийн ой мэндийг өргөж та бүхэнд талархаж байгаагаа мянган хараагүй иргэдийнхээ өмнөөс илэрхийлье.